Хүн барьцаалсан энэхүү хэрэг сүүлийн өдрүүдэд нэлээн хурцдах шинжтэй болоод байна. Гурвуулаа хүн барьцаалах юм. Тэр гэлцийн дарга нар чинь авилгаар авсан мөнгөө гэртээ хадгалдаг гэж байгаа шин. Хэдүүлээ ерөөсөө л барьцаал. 50 саяыг нэхэд ахтай явах юм уу новшнууд чинь. 20 сая долларыг өгөхөд бэлэн байна гэдгээ мэдэгдэж байна. Чиний юу хүсээд байсныг одоо л ойлголоо. Би энэ барьцааг өөрөө удирдана. Яагаад? Буцгаа. Ха. Нөхөрлөл гэдэг дутуугаа нөхчөж мөрөөдөлтөд хүрэхийг хэлдэг юм. Насалмаа миний бие нэрээ дэвшүүлж байна. Сонгуулийн дүн гарсан байна. Энэ өдрийг удаан хүлээлээ шүү. Танай энэ хүний чи машинтай дэлдэн. Хэдхэн хоногийн дараа ийм л хэрэг. Тэр Англи Америкт байсан бол хамаагүй. Та чи юу яриад байгаа юм бэ? Манай нам бид бүхэн үнэн харамсаж байна. Би та хоёрт хоёуланд нь итгэхгүй. За юу? Би дансан дахь мөнгөндөө итгэнэ. Харин ч нэг үзэн шүү. Би машин барьж штэ. Эцэст нь буу дуугаргана шүү.